энэ чухал хуйлаа тэгээд бид нэг бас нэг 10 жил 8 жил сурж яхад нэг зарим багш нар тэг загнаждаг ус та нар ойлгохтойхон сурахгүй темст явуулна шүү гэдэг. Тэгээд тэр нь бол нэг тийм одоо юу гэдгийг муу газар муу хөгд очтой газар шиг ийм хандлага байсан. Тэгээд энэ хандлага одоо ер нь мэдхгүй дээрдсэн юм уу би мэдхгүй байна. Манай Төв аймаг дээр ихэд жишээлбэл одоо Төв аймгийн төв дээр Эрдэнэ сум дээр Баян Чандам дээр Заамар сум дээр ингээд дөрвөн одоо Мисүүт коллеж техникийн политехникийн коллежууд ингээд ажиллаж байгаа. Тэгээд энэ коллежууд руу ороод явхаар ер нь яг энэ бодол бас надад өөрөө ирэхгүй бодогдтыг. Бүүр нэг хаягдцсан. Айлын шовдор хөхтүүд шиг ингээд яамж тоодгүй яам дамжуулаад явж байгаа нэг ийм газар байдаг. Энэ боловсролын сайд тэгээд энэ удирдлагууд ер нь хамгийн сүүлд хизээ энэ Төв аймгийн дөрвөн одоо сургуулаар орсон бэ гэж би ингэж асуултсан юм. Отгон хөө болормаа, жаргалмаа. За тэгээд амар төвшин гэдэг нэг дөрвөн захирал уу одоо менежер байна л да. Би эдгэрийг бол өстой маш сайн ажиллаж байгаа гэж бодож. Өөрсдийнхөө бүх ажлаа мартаад хуруу өмсөө хуйхлаад ингээ ажиллаж яадаг. Дээрээс нь нөгөө төсөв санхүү гэж юу ч ойлгохгүй мэрдэг. Техник тоног төхөөрөмжөөс 15 оноос сольж өгсөн юм байхгүй. Багш нарынх нь нийгмийн асуудал, цалин цав нь бас л тэр нэг шавдралгдсан байдалтай ингээд орхигдоод байдаг энэ асуудлууд байгаа маа. Тэгээд тэр одоо Мэсүд политехник коллежудаар ороо явж яхад бас нэг хідэн асуудлууд ингээд тавиад байгаа. Энэ бие даасан байдалтай үйл ажиллагаа явуулна гэж яриад байгаа. Энэ яг ямар учиртай юм бэ? Ямар боломж олох юм? За тэгээд сургалт нь одоо энэ төв сургалт гэж нэг сургалт байгаа явуулдаг. Энийг нь нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яам аавна гэж тэгжээдэг гэл. Эсвэл боловсролын яамдаа үлдэнэ гэл ингээд. Нэг ийм асуудлууд яригдаад байгаа. Энэ ямар учирт? За дээрэс нь дахиад нөгөө алагчлал. Багш нарын нөгөө нэг тедэн жил дутамд гэдээ одоо би бас одоо жилийн хэлээд яг бас хүмүүс барьцаад онж модод. Нэг нэмэгдлүүд байгаа. Хөдөө орон нутгийн ажилсан. Энийг авдаггүй улсууд байгаа. Энэ авдаггүй одоо тэр өөр мэрэгжил эзэмшлэнээр энэ асуудлаа ингээ орхигдоод байгаа хүмүүсийг яг яаж шийдэж байгаа вэ? За тэгээд энэ мэрэгжлийн сургуулиуд ч бас ажиллах гад энэ шилдэг менежерүүд байгаа учраас ингээ гүгэд байна. Манай энэ Эрдэнэ хинтер бол тэгээд эдгээр бид нарт энэ хуулийн боломжуудыг нээж өгч ялангуяа энэ бүтээгдэхүүн үйлдвэрлээд янз бүрийн одоо бүтээгдэхүүн үйлчлэгээ санаачилж хийгээд энийгээ одоо ингээ борлуулахын боломжуудыг нээгээд өгчөөч. Бид нар ер нь жоохон ийм хувийн маягийн дуян ийм асуултууд руу үгүй асуултуудыг шийдэж өгчөөч гэж байна. Энэ яг ямар байдалтай вэ? За цалин цавуу төр багш нарын нийгмийн байр савтай асуудал төр нэг асуудал тавиад өгч. За хоёрдугаар тэн дээр ерөөсөө л эн чинь барь тогтоож байгаа юм чинь тэр тэтгэлгийн л асуудал шүү дээ. 9 дугаар анги төгсөө хүүхдүүд 2.5 жил биш одоо төгсөөд сураа явж байгаа нэг 5 сая төгрөг авдаг. Насан турш хүмүүс бол нэг 5 сарын 1 сая төгрөгийн тэтгэлэг аваа явдаг. Эн дээр юу ямар бодлого явж байгаа? Энийг би цаашаа үргэлжлэх үү, яах вэ гэдэг ийм одоо асуултын асууя. За санхүүгийн хувьд бол эдгээр хөрхий маш тодорхойгоор орж ирдэг. Тэгэл нэг тийм дутуу, гоцуу одоо нэг өлөн зэлмүүн гэдэг шиг л амьдарч байгаа. Эн дээр бас энэ хуулийн дээр ямар бодлого тавьж өгсөн бэ? Баруунд ч юм бол энэ Сингапур энэ төр чинь энэ сургуулийг төгссөн хүмүүс чинь хамгийн түрүүнд ажлын байраар хангагддаг. Том компаниуд нь өөрсдөд дээрээ ирээд дадлах хийлгэж хаад үргэлжлүүлээд ажилтан болгоод аваа явчихсан юм л шүү дээ. Ийм бодлого ер нь энэ хуулийн дотор ч орсон байгаа юу гүй гэдгийг асууя. За, Хүмүүсийн хамгийн сайд хариулъя. За, тухайн гишүүн энэ нөгөө сурлага хүмүүтэй хүүхдүүд нь тэмцлүү очдог. Эсвэл одоо аав ээж нь орлого багтаа гэдэг юм уу? Энэ иргэдийн хүүхдүүд нь одоо энэ тэмцэлд ордог гэсэн нэг ийм хуучин одоо ойлголтыг л цөмөр нэг энэ тарих толгооноос ер нь авч хаях л ёстой гэж ойлгоод байгаа. Тэ мэ? Одоо явж ер нь бол энэ мэрэгжлийн боловсрол, техникийн боловсрол гэж хамгийн нэр хүндтэй ийм боловсрол, хамгийн нэр хүндтэй ийм мэрэгжил. Тэр би тантаа яг санал нэг байна. Одоо ингээд бидний энэ өнөөдрийн нэрхцүүлсэн шинжиллэлээр яг энэ мэрэгжлийн боловсролын байгууллагуудын байгууллагууд хоорондоо яаж төрөлжих юм? Хажуу талдаа дадлагын баазуудаа яаж байгуулах юм? Орлого олох юм бол тэрийгээ одоо яаж захиран зарцуулах юм гэсэн энэ эдийн засгийн санхүүгийн бие даасан байдлуудыг бид нэлээд одоогийнхоос нээж өгөх, өөрөө хөгжөөд явах
ийм болцоонууд маш их байгаа юм билээ шүү дээ. Тийм ээ. Эмсүүдүүд бол яг ингээд энэ санхүүгийнхэн эрхчлөөг нь өгөх юм бол өөрөө өөртөө хөгжөөд ингээд явчих юм боломжуудыг бид нар олгоё гэж байна. Нэгдүгürt. За хоёрдугаар асуудал бол унаасаа энэ бүх юм чинь санхүүжилттэй л холбоотой. Зөв санхүүжилтийн тогтолцоотой л холбоотой. Тийм учраас энэ нэг хүүхдийг сургаж байгаа эмсүүд сургадаг хувьсах зардал нь бараг 2012 оноос хойш ерөөс энэ хувьсах зардалаа ерөөс шинжилээгүй юм биш. Ерөөс шинжилэгдээгүй. Ерөн шинжилэгдээгүй үлдсэн салбар бол манай энэ мэрэгжлийн болон техникийн боловсролын салбар мөнөөсөө. Тэгэхээр одоо яг энэ чиглэлөөр бид нар ерөнхийдөө энэ үрдүн суурилсан санхүүжилтийн тогтолцоон дээрээ суурилж илүү их нөгөө би түрүүн тайлбарлсан энэ хөтөлбөрүүдд бол илүү их өртгийн зөв тооцсон хөтөлбөрүүдээр хөөх зургаж өндөр цалинтай өөрөөсөө маш их бүтээмжтэй ажилладаг ийм сургалтын энэ тогтолцоод бол бид нар нэг алах хэвээр ганцхан нэг алахад орхих биш хоёр алах хэвээр гэж бодоод байгаа хгүй. Тэгэхээр би түрүүний таны яриад байгаа одоо Төв аймгийн хөдөө бид нар чинь төрийн өмчийн нэг 33 эмсүүд байгаа шүү дээ. Мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн сургуулиуд гэсэн үг. Тэгэхээр эднэрийг илүү одоо яг энэ зах зээл хөдөлмөрийн зах зээлтэй нь уйсан, түншил дээр нь суурилсан, ажил олгогчдоо нэлээд уйсан, мэргэжлийн холбоотуудаа нь уйсан одоо ийм л тогтолцоод бол бид нар явъя л гэж л харж л өнөөдрийн энэ хэрэгцүүлэн шинжилтийг оруулж ирдэг. Ажлын хэсэг 82. За тухайн гишүүний асуултанд тодруулаад нэмэлтгэе. А тодорхой нийгмийн баталгаатай холбоотой үлдээд өгдөг гэсэн хүмүүсийг бол энэ хуулиар одоо энэ зарчмын зөрүүтэй санал дээр уншигдчих. Хэрвээ дэмжигдэх юм бол багшаас босод хүмүүсдэр бол энэ оронтгийн нэмэгдлүүд нь олгогдохоор бид нэр энэ хуулийн цэцлэлээр оруулж ирсэн байгаа. Дээрээс нь эмсүүдийн одоо томилгоотой холбоотойгоор бид нэр санхүүгийн хагас бий даасан байдлыг энэ хуулиар бид нараас олох эрхийг өгөх гэж байгаа. Ирээд одоо гишүүд өнөөдөр тав хүн дэмжиж ингэ явах юм бол тэгэхээр үндсэндээ эмсүүд бол тэгэж нэг одоо юу гэдэг юм уу сурлахтай сайн уу гэхээс илүүтэйгэр илүү баялаг бүтээдэг, баялаг бүтээх суралцдаг тийм хүмүүсийг төлөвшүүлэх хэрэгрүүл илүү чиглэж байгаа ийм тогтолцооны өөрчлөлтийг хийх гэж байгаа маа гэж байна. За зөв төрчин тухайн гүшин тодорхой. За энэ би түрүү бас өмнөх юм дээр хэлжсэн дээд улсрал дээржсэн энэ хөдөөчхөн салбарын ачааллыг энэ дунд мэрэгжлтэнүүд үүрч явж байгаа юм байна лээ гэд. Тэгэхээр энэ дунд мэрэгжлтэй хүмүүсийн талаар цаашаа бодлого нь яаж явах юм бэ? Одоо малын баг эмчийн сургалт улс орон дээр хідүүн сурж байна. Тий. А зоогчээр хідүүн сурж байна. Агротехникчээр хідүүн сурж байна. Хаанаа сураад байна? Энэ хүмүүс төр ер нь сураад төгссөн хүмүүс чинь ажлын байраар хангагдж байгаа юу? Одоо ямар нэгэн хангахдаа ямар асуудал байна? Тэгэхээр энэ хүмүүсийг илүү сургаж цааш нь ажлын байраар хангаж одоо энэ мэрэгжлийн боловсон хүчээр ялангуяа хөдөө аж ахуйн салбарын боловсон хүчин бэлтгэхдээр ямар ахиц гарахаар заалт энэ хуульд орсон бэ? Тэрийг нэг тодруулж хэлж өгөөч. За өснөр гээг хамгийн сайн хариулъя. За одоо яг л таны тодруулаад байгаа яг одоо энэ улс оронд хэрэгцээтэй байгаа энэ мэрэгчлүүдийг бид нар яаж бэлдэх вэ? Энэ хүний нөөцөө яаж бэлдэх вэ гэдэг дээр л одоо энэ хууль маань бүтнээрээ ингээд ажлын хэсэг ажилласан засгийн газараас өргөн барьсан энэ дээр бүтнээрээ гарах юм бол одоо энэ л нэгэн тогтолцооны томоохон өөрчлөлтүүд гарч ирнэ. Тэрсм хөдөө аж ахуйн салбарт өнөөдөр эрэлттэй байгаа энэ мэрэгчлүүдээр яг яаж сурах юм? Энэ хөтөлбөрөө бид нар яаж шинжлэх юм? За шинжилсэн хөтөлбөр нь өртгөд яаж суурилах юм? За яг тэр өртөх тооцсон хөтөлбөрөөрөө сурж гарч байгаа одоо хүмүүс маань ажлын байрн дээр очиж ямар ур чадвартай хүн очих уу гэдэг дээр л одоо бид нар энэ өөрчлөлтүүдийг хийгээд байгаа шүү дээ тоон гүшүүнэ тий. Тэгэхээр одоо яг юу гэдэг юм бид нар энэ сургуулиудаа ч гэсэн нэг жаахан эргэж харахгүй бол нэг аймаг дээр байгаа одоо хоёр эмсүүд яг адилхан мэрэгчлүүдээр сургаад байдаг. Одоо шинэ Булган аймаг дээр байгаа хоёр эмсүүд яг адилхан. Тэгээд цаана 60 км яваад очихоор Эрдэнэт дээр бас нөхөдөө жоохон эмсүүд гэдэг хоорондоо ямар Ажлын хэсэг нэг тодорхой тоотой юм арил 82. За
Одоогийн байдлаар бол 168 суралцагч энэ чиглэлээр суралцж байгаа тоо нэг шүрнэ. Тэгэхээр ер нь бол энэ тэргүүлэх мэрэгжлэлтэр бол газар тариалан аж ахуй, малын аж ахуй, малын гаралтай амтны түүхийн судлал, мал эмнэл зүй, он аж ахуй, за тижэл, бэлчээр судлал, селекц, үрийн аж ахуй зэрэг гээд энэ хөдөө аж ахуйн чиглэлийн нэлийн наривчсан мэрэгжлүүд тэргүүлэх мэрэгжлийн жагсаалтанд засгийн сарын тогтоолд ороод ингээд албачсан явж байгаа учраас энэ дээр бол тэтгэлэг болон энэ одоо босоо сонгох ярилцаа үүсгэхэд бол нээлттэй болоод эхэлчихэж байгаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.